Яг засгийн газар талаас авж байгаа энэ арга хэмжээнүүд бол мэдээж Монгол улс бол эдийн засгийн хямрал бол энэ бол дотоодоосоо үүсэж байгаа хямрал гэж би бол харж байгаа. Гадаад эдийн засгийн хувьд одоо гадаад түүхийд манай улсын түүхийдийн хувьд бол актер унаагүй байгаа гэхэд бид нэр хилээ ачиж байгаа нэгдүгürt. Хоёрдугаарт яг үйлчлэгээний нөө өвчин таргахгүй бол үйлчлэгээний байгууллагууд те ингээд хөл хорионоо тогтоосноос холбоотойгоор бизнес өөрөө ингээд зогсонгүй байдалд орхон өөрөө эдийн засгаа бид нэр өөрөө одоо зогсоох хэлбэрүүд явчих. Тэгээ энэ бол гол хүчин зүйл нь бол энэ болж байна л гэж байна. Засгийн газрын зүгээс эдийн засгийн хэрэгжүүлэх арга хэмжээнүүд 3 сарын 27-нд зарлагдсан байдаг. Ингээд 2 удаагийн арга хэмжээг засгийн газар зарласан. Нэгдүгээрт нь 3.2 их найд орчим төгрөгийн эдийн засгийн дэмжлэг 5 их найд төгрөгтэй тэнцвэр хэмжээний нийт арга хэмжээг зарласан. Тал нь бол нийгмийн халамжийн чиглэлд байсан. Өнөөдрийн бидний тулгамдсан асуудал байгаа эдийн засгаа яаж сэргээх вэ, ажлын байраа яаж хадгалах вэ гэдэг тал дээр авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүд нэлээд бүрхэг байна. Тэр энэ хүрээнд түрүүний дурдсан 3.2 их найдыг зарласан.